ингээд дуугийн харьяа ямар дуу сонгочтой харьяа энэ дуу аа яа би Монголд байсан за тий за тий яг л энэ дуу нь бол дуучин Эрдэнэ цэцгийн учирлын их шиг гэдэг гайхалтай дуу амжилт гэлээ мэдвэ та цэцгсэн за хий дуу окей за би дуулъя за энэ бол миний үеийнхний дуу байна яста онд сурдаг дуу шиг би дуулъя гэдэг тий ингээд дуу яхихаа та бид нөө билээ за тэгвэл хөгжим явлаа манайхийнхаа Цэцгсэг тайдгруул шамайган араад яа Цихэр тэнгэрийнхээ өнгөнд хоёулус яа Намрахан бүлэхэн борооны туслууд болж Навчин шүүдэрлэн хослон ялаз яа Улсыг жаргаж шамайгаа инхрийлээ Үнь артан сүлэлдэн хоёулаа ирхэлээ Баярлалаа хорогоо байна уу Хайста шидэт мигшгэ хаалгаа сольж дуулдаа шүү сая. Аа. Хүчтэйгээ дайжгүй үстэй те залуучууд аа. Живчгэл шахлаа. Хоёр шампунтай ирсэн байгаа үстэй. Яа, миний. Сайн гээд. Хайлт их дараа нэр хугаш ус бичиг үзье. За одоо ингээд дуугийн харцгаая. Батөргэл ах юм үжи хоёр. Ямар дуу? Таш тондог санаж байна уу та? А энэ зүгт. Хана багаас хэнт болох вэ? Би дуулъя. Та мэдгүй. За, мэдгүй. За, би. Мэдгүй. Санаж байна уу энэ дуу юм уу ч? Санаж байна уу та энэ дуу? За, санахгүй бол би мөхс би норхоо амлие. За, юм уу ч бид нөө? Им хүн болж би норё. За, тэгээ. Им хүн болж би ихэлж норё. За, ингэж. Хавтаг хүч минь өгөөч. Хайта бас бэлэн байж хэмэш. Дуугас бас тацаалах юм шиг. Эмүүчүү. Чан удааны хавра. Сэтгэл чин үзэн өдөр хонгол. Цэгэн хүссэн хаардах сэг тэгвичээ. Сэнэг хэн зэд өдөр бэлээ. Өдөш бэн удааны хонгол. Дэгдэгчэн сэдэг мэдээд утга бидэ. Хүсэж амжирах хорвогийн энэ бүгдээс ахгүй юу? Йоо, биш. Тэ гоё байсан. Зачаа гоё ичих юм. Гоё ээ доо, их норсонч найтан баг норсонч найтан шүү дээ, тийм биз дээ. Йоо, биш. Батгалах үлгэр итгэлтэй тийм ээ, тэрийг хажууд нэг зогсож байгаа. Ямар амжирах яасаа? Хүсэж амжирах хорвогийн энэ бүгдээс. Хайрлах бүгдээ яа бүгдээ. Оо, итгэж зүгээр зохиогоод байд юм шиг. Хайсах хүсэлээ надад хийлээ. За. Нэг юмэрхүү. Боломжийг ашиглаад усан дараа даваарай. За та хоёрыг яаж дорсныг дахиад харцгаая. За одоо ингээд 50,000 ононы хэсэг та хоёр одоо бас оноогоо буцаж өшөөгөө авах боломж Game of Thrones шиг тийм биз дээ. Гайг үстэй юм үчэн жоохон уурлаад байна надад усч буссаад ах шиг санагдаж байна. Та нар яаж чадчихна? Та нар яаж чадчихна? Тийм ээ бид яг ингэж чадчих байгаа юм. Ингээд Сүлийн хэсэг, сүлийн хэсгээр нэрээсээ хараарай. Эмүүжин гэвэл эмүүжин дуулна. Батөргөл ах гэвэл батөргөл, дооях гэвэл дооях. За ингээд 50,000 ононы дуу бол. За. Юу гэнэ вэ? Энэ бол домогч инээмсэглэл хамтлагийн мандат. За би бас үнэхээр манай дээрээ. За. Чото ахихаа хамтлагийн үгийг алдахгүй байгаас те. За ингээд Батөргөл гэсэн хэлчих ашиг байна. Хэлчихээс хараарай. Аа, миний дээр доор цохуугаал гараад ирсэн шүү. За одоо ингэж та дөр билүү.
Бэлэн бол манай хамтлагийнхан хизээд бэлэн байдаг. Явлаа. Батөргөл. Ачаалгалтай нишээлэр найр тавин үрья. Амжилт бүтээлийн дээр бэлэг барин ухтаа. Нэвийн халуун сэтгэлээ үрлэж ирээрээ. Эрхэм таныг үрж байна. Нүрээрээ хураад гачигсэж басан гэж. Өөргөр гахалтай та. Цаанг та бүгдээ урамшаа урьж байна. Йой. Үнхээр гахалтай байла. Там гэдэг ийм хурдан юм байна. Гахалтай нь орлоо. Там чи ийм амар. Йой. Оо, баяр үргэ. Саний үгч юу вэ? Энэ удаагийн дугаарт 1000 оны зөрүүтэйгээр Батөргөл Эмүүжин Нарьяалаа! Шүүлийн үе шийдэл гэж хэлсэн. За ойлгоо даа. За яах вэ? Яах вэ? Хурчин юу? Тий, үнэхээр гайхалтай байлаа. That's my jam! Энэ үнэхээр